Монголд 1990 оноос эхлэн харилцаа хамтын ажиллагаагаа эрчимтэй хөгжүүлж ирсэн билээ. Тэгвэл Монгол Япон улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн гой энэ онд тохиож байна. Энэхүү тэмдэглэлт ойг тохиолдуулан Япон улсын засгийн газрын хөгжлийн албан ёсны тусламжийг хэрэгжүүлэгч байгууллага болох JICA-гийн ерөнхийлөгч Танака Акихико Монгол улсад альчллаа. Монгол улс Япон улстай нийгмийн эдийн засгийн олон чиглэлд хамтран ажилладаг. Энэ чухгаараа Япон улсаас Монгол улсад нийгмийн эдийн засгийн олон чиглэлд буцалтгүй болон хөнгөлөлттэй зээл тусламжийг үзүүлсээр ирсэн билээ. Анх 1997 онд эдийн засгийн хамтын ажиллагааны хэлэлцээрийн үндсэндээр хэрэгжсэн говь ноолорийн үйлдвэр байгуулах буцалтгүй тусламжийн хамтын ажиллагаагаар эхэлсэн хоёр улсын хамтын ажиллагааны төх өнөөдөр 50 жилийн нүрийг үзээд байна. Харин Япон улсын засгийн газрын хөгжлийн албан ёсны тусламжийг хэрэгжүүлэгч байгууллага болох JICA-гийн Монгол дахь төлөөлөгчийн газрын байгуулагдсны 25 Монгол улсад JICA-гийн сайн дурын гишүүдийг илгээж хэлсний 30 жилийн ой тохиож байна. Өнөөдөр энэ арга хэмжээнээс миний нэг маш баяртайгаар олж мэдсэн зүйл бол энэ Монгол талын хүмүүс маань ингээд өнгөрсөн 25 жил 30 жилийн хаан талаар дурсамж яриагаа бид нартай хуваалцсан. Тэгэхээр маш олон хүмүүс ингээд JICA Японы арт түмэнд хамт ажиллаж байсан япончуудаа талархалтай ханддим байна. Одоо тэр үеэс хойш ингээд маш олон дурсамж үлдсэн байна гэдгийг сонсоход бол тусгаалан их баяртай байлаа. Тэгээд бас монголчуудад бидний энэ тусламж дэмжлэг бас маш ойр дотно хүрсэн байна гэдгийг сонсоод өнөөдөр бол маш их баяртай байлаа. 1990 онд Монгол улс ардчлал зах зээлийн эдийн засагч хилснээс хойш Япон улс манай улстай хийх хамтын ажиллагаагаа бодитоор эхлүүлж 1992 онд JICA-гийн анхны сайн дурын гишүүдийг Монгол улсад илгээж 1997 онд төлөөлөгчийн газраа нээж байсан. Тэр үеэс хойш макро эдийн засгийн удирдлага, төр болон санхүүгийн засаглалыг бэхжүүлэх, аж үйлдвэрийг төрөлжүүлэх, дэд бүтцийг хөгжүүлэх, байгаль орчин эрүүл мэнд, боловсрол, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих зэрэг олон салбарт буцалтгүй тусламж, хөнгөлөлттэй зээл, техникийн хамтын ажиллагаа, хувийн хэвшлийн, түншлэлийн хамтын ажиллагааны төслүүдийг хэрэгжүүлж байна. Энэ боловсролын салбарт бол одоо маш их том хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн юм түншлэгч байгууллага байгаа. Тэгээд зах зээлийн энэ хүнд шижилтийн үед за мөн одоо энэ ковидын энэ хүнд үед бол одоо энэ хичээл сургуулийн хоцрогдлыг нөхөх за сургуулийн үр дэмжийг чиглүүлэх чиглэлүү бол эдгээр маш их томоохон одоо тусцаа дэмжлэг үзүүлсэн юм олон улсын хөгжлийн агентлаг байгаа. Нийт бол боловсролын салбарт нэг 60 орчим одоо баг болон дунд сургуулиудыг барьж одоо Монголын ард түмэнд өгсөн. За энэ сургуулиуд дээр өнөөдөр бас нэг 30 мянга орчим хүүхэд сурж байгаа гэдэг бол энэ бол том тоо байгаа юм. Японы засгийн газар маань одоо энэ JICA байгууллагаар дамжаад манай хоёр орны одоо олон талт хамтын ажиллагааг маш олон байгууллага салбаруудаар дамжуулан бараг одоо иргэн бүрт хүрсэн ийм сайн үр дүнтэй ийм хамтын ажиллагаа байжаа гэж дүгнж болно. Монгол цавлагчаар ажиллаад ар гэрийнхэн өвчнийг маш сайн харж асарч дэмждэг юм байна гэдгийг ойлгосон. Харин Японд бол тийм биш байдаг. Эмнэлгийн эмч цавлагч нар асаргаа сувлгаа гэдэг нь нэг ялгаатай тал нь байна. Би хувьдаа үүнийг зөв зөвтэй тал гэж бодож байна. Японд ч бас гэр бүл нь илүү тусалж дэмжиж ажиллавал зүгээр юм байна гэж боддог болсон. Манай холбоонд хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд залуусыг жирийн иргэд шиг нийгэмд оролцоотой байлгах тал дээр дэмжлэг үзүүлж ажилладаг. Энэ хүмүүсийг нийгмийн амьдралд идэвхтэй оролцуулахын тулд тэдэнд хэрэгтэй орчин нөхцөлийг нь бүрдүүлж өгөх хэрэгтэй. Хоёрдугаар жирийн иргэдийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн талаарх зөв ойлголтыг төрүүлэх. Тухайлбал энэ зүгээр өөр онцлогтой хүн юм. Энэ нь тусдаа өөр зүйл бишээ гэдгийг зөв ойлгох хэрэгтэй. Энэхүү үйл ажиллагаанд Монгол улсад ажиллаж буй 4 сайн дурын гишүүн оролцож өөрсдийн сэтгэлээ хуваалцсан юм аа.